Цэнгэр дийлэгцээ үзэж байгаа нийт Монголын ард түмэндээ болон Улс аймгийн одоо иргэд хөдөлмөрч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За миний үе Улс аймгийн дав суманд төрсөн. За аав ээжээсээ тавуулаа. За би дээрээ хоёр ихтэй, хоёр эгчтэй айлын багна. За жирийн л одоо малчин айлын гэрт өссөн. За анх 1-р ангидаа одоо 1995 онд тухайн төрлөх сумдаа 1-р ангидаас орж одоо хичээл номынхаа нэмэг анх эхэлж одоо явсан. Тэгээд одоо би бол гэр бүлтэй. За хоёр хүүхэдтэй, хүү хоёр. За манай их нэрийг Түмэн Дэмрэл гэдэг хуваараа одоо бизнес үйл ажиллагаа явуулдаг. За миний хүүхэд нас мэдээж одоо жирийн айлын, малчин айлын хотод орж төсөж, мал дээр өсөж одоо төрсөн. За би 10 жилээ төгсөөд одоо оюутан болоод за Монгол Улсын их сургуулийн Орхон даг салбар сургууль Эрдэнэтэд одоо төгссөн. Тэндээ бас 4 жил одоо суралцаад төгснөхийн 2011 онд төгссөн. Төгсөж ирээд бас Сумар Нутгаа дээр ирээд багны салбарт одоо ажлын эхлэл маань багны салбараас эхэлсэн. За хуучин хадгаламж банк гээд одоо салбараа нээж 2011 онд салбараа нээж үйл ажиллагаа явуулж байгаа. Тухайн банкны салбарт одоо шалгалтаа өгөөд одоо тэнцээд тухайн банкны үйл ажиллагаас аль бие усаар нэгдэж суманд бас банкны салбарт ажиллаж ажлын гараагаа эхэлсэн. 2016 онд одоо сумын засаг дарга албыг одоо хашаад одоо 4 дахь жилдээ бас орж байна. Тэгээд ерөнхийдөө би бол эдийн засгийн мэрэгчлээ, банк эдийн засгийн санхүүж эдийн засгийн мэрэгчлээ. За манай Улс аймгийн дав сум маань одоо Баруун аймгийн хамгийн хойд цэгт байрлах ийм онцлогтой сум. За Улаанбаатар хотоос 1300 км. За Улс аймгаас 130 км. За одоо тухайн сум маань бас байгаль одоо цагийн эстэс ууран тасгалтай. За манай сум өөрөө бас маш их одоо онцлог ийм сайхан сум. За Монгол орны хамгийн том нуур болох Уус нуур манай сумд бас харьяалагддаг газар нутгаараа. За манай сум бол голцоо одоо дөрвөд настан голлож амьдрал одоо суудаг. За хойд талаараа бол Босол бом Тулууста, баруун хойд талаараа бол Сагил, Улаангом, Тэрс сум гэсэн сумуудаа хил залгаа оршдог ийм сум байгаамаа. Манай сум өөрөө бас одоо олон юм хэлэхдээ бол оюунлаг сум гэж хэлэхэд болно. За манай сумаас бас одоо 4 дахь сангийн сайд маань одоо төрсөн юм сайхан сум. За Үлзүүдийн Бадраг гэдэг анхны Монгол Улсын сангийн сайд. За дараагаараа Юмжаагийн Цэдэнбал, төр нийгмийн зөвлөлтөн Бүгд найрамдах Монгол Улсын Баатар, Хөдөлмөрийн Баатар, Аашил, Цэдэнбал дарга даргын гэдэг. За 3-аар одоо Молом Цэмдийн Молом гээд одоо 3 дахь сангийн сайд, одоогоор одоо Чимдийн Көрлбаатар гээд сангийн сайд маань одоо дахин улиран сонгогдоод бас сангийн сайдын ажлыг ашиж байгаа. Тэгээд манай сум ерөнхийдөө бас одоо олон доктор, профессор төгснө. Одоо олон доктор, профессор одоо төрсөн ийм сайхан сум. Одоо манай сум 1982 онд одоо мөнгөн арслан маань арслан цул авсан. За дараагаар нь 2012 онд Пүргийн бүрэн төгсгээд сайхан залуу маань арслан цул авсан. Энэ жилийн хувьд бол 2020 оны одоо төрийн их баяр наадмаараа
бүрэн төгсөн маань, Прүвэн бүрэн төгсөн маань 9-5 төрүүлж Монгол улсын аврах хэмээх ийм сайхан цолыг авсан. Арван засгаас цуутай наадами Алтан дүүхийн хуудсан гигэм бүртээ дэвчээ Юусын цагаан тогондоо дэслэн морго Юусын цэнийг идэвгүй хүчтнүүд надан чуулсан дэвчээ Монгол бүрийн баяр наадмын төрөв Овсын зэнхэр эзэнгараас тодорч байна. Овс аймгийн давс Мари талдар спортын ороо гацуур төрөв Овс нургадын бог Монгол улсын арсан бүрийн бүрэн төгс улсын авраг басыр 9-5 төрөвдөж Монгол улсын авраг солны улсыг ангадаа. Мөн дагуулсан бас Улс аймгийн баяр наадмаар манай сумын баасан дуржийн Сэрүүд их залуу маань аймгийн алсан цол авсан. Тэгээд улстай аймагтай бусад аймаг сумын баяр наадмуудаас манай сумын гаралтай залуучууд бас амжилт гаргаж төрүүлсэн ийм сайхан онцлог бас өнгөрч байна. Ажил үүргээ хүлээж аваад тэр 11 сард мэдээж үйлчлэлтийн бэлтгэл ажил өрнөсөн үе. За тухайн 16 онд бол цас нэлээд ахиухан орсон малаажихуун салбар манай сум ерөнхийдөө бас малаажихуун салбар тийм дэлхүү хөгжсөн тийм сум байгаа. Мэдээж малчдаа үйлчлэлтийн бэлтгэл хангах ажлыг ажлынхаа гараахаа ерөнхийдөө малчд руугаа хандсан ажлуудыг зохион байгуулж тухайн үед бол бас цас их орсон. Тэгээд нийт байгууллага ард иргэд дээрээ бас малчд руугаа шээг бууцын хатах ажлыг их мэдээ ажлуудыг анхнаас эхлүүлсэн байгаа. Бас манай суманд бас олон жил бас яригдсан байгаа. Хичээлийн дотор байрны 1974 онд баригдсан дотор байр маань нэлээд муудсан. Дулаанаа алдсан юм барилга байшин. Тэгээд дотор байрныхаа эхний ээлжинд бол дотор байрных хичээлийн дотор байр барих ажлыг маань бас улсын төсвөд суулгах саналыг маань эхлүүлсэн байгаа. Тэгээд энэ ажил маань 2020 онд бас биелэлээ олж бас нийт 100 хүүхдийн амьдрах дотор байр маань үйл ажиллагаа орж ашиглалтанд одоогоор орхож байгаа. За улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар шинэ дотор байр маань ашиглалтанд орохоор бэлэн болсон байгаа. Тэгээд энэ дотор байр маань хэдэн хүүхэд хүлээж авах бэлтгэл ажлуудаа хангасан нь 2020 оноос 21 оны хичээлийн шинжил маань 9 сарын 1-ээс эхэлж байгаа. Тий. За манайх шин байртаа болсон хичээлийн шинжилдээ шин байртаагаар хүүхдэд өгтөж авахар болсон байгаа. Юу яасан? 100 хүүхдийн хүлээн авах боломжтойгоор байрныхаа урд бүх юм ингээд бэлтгэл ажил баг хангагдаад дууссан байгаа манад. Тэгээ манайх энэ жилээс бас шинэ хувцсын шкаф гэх зэрэгээр сайдын санхүүжилт 35 сая төгрөгийн санхүүжилтээр бас шинэ шкаф ширээ гэсэн хүүхдүүдийн сурах орчныг бүрдүүлсэн маш их юутай болсон байгаа. Тоног төхөөрөмж тэгээ галтгооны иж бүрэн тоног төхөөрөмж хөрөгч хөлдөгчөөс аваад дүкөө гээл бүх цахилгаан хэрэгслийг шинэ шаардлагатай бүх цахилгаан хэрэгслүүдийг хангасан байгаа. Тэгээ бэлтгэл ажил дууссан гэж үзэж байгаа манайх тий. 9 сарын 1-ээс бол малчтын хүүхдүүдийнхээ тэгэл хүлээж ороход бэлэн юм байна тий. Манайх хүүхдүүдээ хүлээж авахд бэлэн болцсон байгаа. Бүх урд дэвсгэр бүх юм шинжлэгдсэн. Тэг хөнжил хүртэл сайдаас юунаас яамнаас ирсэн байгаа. Хөнжил гутсан хүртэл бүгд шинжлэгдсэн манайх. Хуучин дотор байр маань урд нь манай хуучин дотор байр бол 75 оны барилга байгаа. Тэгээд олон жилийн юунаас болж дээвэр нь муудаж шалан цөмөрсөн. Тэгээд 100 болохоор хавар намартаж гэсэн байнгын усны тусаал урдаг тий. Тусаал урдаг тасаг гэж бараг байхгүй болсон. Тэгэл жил болгоно л засвар хийгээл
өөрсдийн хүчин чадлаараа дээвэр юугаа янзлал засвар орсон ч гэсэн тэгээд олон жилийн болсон барилга учраас ерөөсөө тэр засвар авахгүй байнгын тийм муу байдалтай байсан. Одоо манайх шин байртаа бас маш их сэтгэл өндөр байгаа. Тий эцэг эхчүүд ч гэсэн сая сургуулийн байрныхаа нээлтэн дээр эцэг эхчүүдээ урьж үзүүлсэн манай эцэг эхчүүд ч гэсэн маш их сэтгэл өндөр байгаа. Тий эцэг эхчүүдийн сэтгэл маш их ирж байгаа. Биднэрт хүүхдүүдээ гадуур одоо айлд байсан хүүхдүүд хүртэл одоо дотор байранд орно гэсэн хүсэлтэй хүртэл өгсөн байгаа. Тий манайх тий малчтын хүүхдүүд тий манай малчтын хүүхдүүд зарим нь өвөө эмээ дээр сумын төв дээр айлд байт хүүхдүүд хүртэл орно гэсэн байгаа. Тий гадна тогтчлтын хувьд бол саксны талбай юутай тоглоомын талбайтай байгаа. Тий тэгээд өөр бас манайх одоо энэ сургуулийн ойтой холбогдуулаад 25 дахь төгсөлтөөс манай хүүхд хөгжлийн өрөөг бас тогтжуулж өгсөн байгаа. 2 сая 600 мянган төгрөгийн хөрөнгө оруулалтаар хүүхд хөгжлийн өрөөг сая 25 дахь төгсөлтийн хамт олон тогтжуулж өгсөн байгаа. Тэр хамт олонд бас маш их баярлалаа гэж хэлье. За 2016-аас 2020 оны хэмжээнд манай сумын хувьд бол түүхэндээ байхгүй хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын ажлууд бас маань хийгдсэн байгаа. За жишээлбэл товчхон дуртахад бол одоо дотор байр, соёлын төв, за сумын төвийн тогтчлтын ажлууд нийт 5 тэрбум 100 сая төгрөгийн одоо хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын ажлууд бас маань одоо хийгдсэн байгаа. Өнгөрсөн жил бид бүхэн маань Төрөө албаа агштын анх дугаар чуулга уулзалтыг зохион байгуулсан. За мэдээж малчтны одоо энэ 4 жилийн хугацаанд малчтын чуулга уулзалт, за малчтаасаа ирж одоо малчтынхаа санал бодлыг маань чөлөөтэй сонсож малчтад одоо юу хэрэгтэй одоо байгаа тийм ээ, тэрийг бас одоо малчтынхаа нийт иргэдийнхээ саналыг л одоо гол нь төлхөө сонсож ажил үйлчилгээг бас явуулдаг. Миний хувьд бол ингээд манай суманд энэ ой болох болон сүүлийн 4 жилд бүтээн байгуулалт хийгдсэн манай суманд. За ингээд шинээр одоо сургуулийнхаа дотор байранд одоо 2 давхар сайхан дотор байр барьж өглөө. За соёлын төв одоо ашиглалтанд орлоо. Соёл хүмүүжлийн арга хэмжээг одоо сумдаа сайжруулах зорилгоор за бүхэл бүтэн одоо автозам явгонхны одоо зам баригдлаа, ухаалаг хөдөгтэй боллоо. Гэх мэтэр бидний одоо ард түмэн өрхөгдөй нэг амьдралыг харсан сайхан ажлууд хийгдэж одоо багш нь баярлж суунаа. Малс өргийн хувьд болохоор сүүлийн 4 жилийн хугацаанд бол малс өрг маань 5 төрлөөр жигдвэссэн. За манай сум одоо 2019 оны жилэтсийн малын тогоол 98 мянган долгоо мал тоолуулсан. Одоо төлтөөгөө бол 100 мянга даваад явцсан байна. За малс өрг маань хэдий өсөвч бас биднэрт бас одоо сөрөг нөлөөлөлүүд бас байгаа. Энэ одоо малын бэлчээр гэдэг асуудал ерөнхийдөө Монгол улсын хэмжээнд бас яригдал байгаа л да. Малын бэлчээрийн асуудал манай газар нутгийн хэмжээ бол одоо яг малын даацын хэмжээ бол нэг 55 мянган долгоо мал уйлжих хэмжээний газар нутагта тэрнээс одоо 2 дахин хэтэрсэн. Тэгээ малын доод толгой нэг талаараа өсөвч малын бэлчээрийн даацын хэмжээ бас нэг одоо 2 дахин хэтэрсэн юм байгаа. Тэгээд бас малчдаа бол бид хэд бас малаа бас эдийн засгийн эргэлтэнд оруулах тийм ээ. Малаа тодорхой хугацаа тоонд одоо уйж барьж ажиллах. Тэгээ малчд руугаа одоо тийм ажлыг зохион байгуулж бас явуулж байгаа. Бидгээд бас малын одоо өс хэдий сайн гарсан гэсэн ч малын даацын хэмжээ бас хэтэрсэн учраас бас төвхтэй. Малын хулгай бол сүүлийн 10 жилийн хугацаанд бол маш их багассан байгаа. За огт бол тасраагүй. Багасаг бол малын хулгай гарч байгаа. За малын хулгайтай бол бас би ажлын үргээ аваад бас малын хулгайтай тэмцэх ажлыг бас одоо гар бие зохион байгуулсан. Мэдээж манай Улс аймаг одоо тэр дундаа манай хил залгаа сумууд сагил түргэн бөхмөр нь одоо давс сум одоо хилтэйгээ залгаа оршдог учраас малын хулгай маш их гардаг. За малын хулгай таслан зогсоохын тулд бид хэд бол тухайн одоо заставуудаа хамтарч үйл ажиллагаа явуулсан. За заставуудаа ерөнхийдөө бас одоо малын хулгайг таслан зогсооход ажлыг өв шаттайгаар зохион байгуулж малын хулгай өнгөрсөн онд 2018 онд бас одоо адууны үсгэн цагаан үсгэн тамгыг бас суманда Улс аймгийн хэмжээнд анхудаага зохион байгуулсан. Энэ ажил маань бас одоо үр дүнгээ өгсөн. За малын цагаан үсгэн тамга дарснараа бас манай сумын даа гэсэн тамга. За тэр даа гэсэн тамга одоо манай сумын
Тий. Манай сумын тамга одоо хаана манай тэр тамгын өсгөн тамгатаа одоо хаана явна гэдэг нь тамгаасаа одоо харагдах. Мэдээж туваа ус руугаа бол малын уулгаа гарахад гол нь туваа усаас ганц тавьдаг шаардлага нь болохоор малын одоо тэмдэгжүүлэлт байх ёстой гэсэн шаардлагыг тавьдаг. Тийм учраас манай тэр адуу цагаан өсгөн тамга бас өдөнгөө өгсөн ийм сайхан ажил бас олсон. Монгол Улсын хилийн 1245 дугаар ангийн харьяа хилийн 1246 дугаар салбар нь 1977 оны 8 дугаар сарын 18-ны нийгмийн аюулаас хамгаалах яамны 577 тушаалаар Давс сумын төвд зохион байгуулагдаж улмаар 1983 оны 12 сарын 12-ны тэг 6 доод тушаалаар торгилго голом 10 дүнж сайг амьдартай газар байгуулагдаж одоо хүртэл үйл ажиллагаа явуулж байна. Манай застав нь манай хилийн 1246 дугаар салбар нь Давс сумын орон нутгийн ард иргэд болон сумын засаг захиргаатай нэгт харилцан ажилладаг. Сүүлийн хугацаанд хил дамсан малын уулга болон хариулгагүй мал бэлчээр эрхэлт тулах хэлбэрийг хилийн болон хил орчмын дэглэмийн зөрчил жил ирэх тусам багасж байгаа. Ард иргэд болон засаг захиргаа хилчид бидний хоорондын хамтын ажиллагаа улам сайжирж байгаатай холбоотой гэж үзэж байна. Ичимцсэн мал аж ахуй бас хөгжиж байгаа. Одоо манай 18 онд бас хандгаатай ихэн хэмээх газрыг бас бидгээд одоо өндөр хүчлийн шугамтай холбоо тэнд бас одоо өхөр тал руугаа бол манайх хөгжих тийм боломжтой байгаа. Өхрийн фермер тэгээд тэр хандгаад баг дээр бас тог татснараа тэн дээр өхрийн фермер одоо өлжсөн өхрийн фермер хөгжих тийм боломж нөхцөлийн бас бидгээд бас бүрдүүлж өгсөн байгаа. Малын түүхийд бол манай захын сум учраас бас улаан гомруугаа л ергээдээ одоо борлуулах үйл ажиллагаа улаан гомруугаа л явуулдаг. Тэгээд манай Увс аймагчин бас одоо махны үйлдвэр бас баригдаж байгаа. Тийм учраас бас одоо улаан гомдор бас махны үйлдвэр баригдаа явуучих юм бол зах зээл бол өшөө илүү одоо өргөжин тэлэх ийм боломж нөхцөл бас бүрдэж байгаамаа. За орон нутгийн хөгжлийн санга 2016 онд 40 сая төгрөг тэгээд үе шатаагаар бас нэмэгдээд 80 сая төгрөг 100 сая төгрөг ийгээд онд нь ингэж хуваарлагдж ирдэг. За анх эхэлж би явахдаа бол орон нутгийн хөгжлийн санд 40 сая төгрөг одоо иржсэн. За энэ ажлыг бол гол асуудал бол ерөнхийдөө иргэдийн саналыг төлхөө авч яг тухайн баг дээр ямар ажил хийхийг одоо иргэд нь ямар бодол саналтай байдаг, иргэдээс маш их голцоо саналыг авч тухайн орон нутгийн хөгжлийн сангаа сумынхаа хурлаараа за тухайн торхлог баг хандгад баг дээр одоо ийм ажил байна гэж бас хуваарлагдаж ажлаа ерөнхийдөө зохион байгуулж бас хийгддэг. За мэдээж орон нутгийн хөгжлийнхаа сангаараа мэдээж бас одоо хүнд хэрэгтэй хүн рүүгээ бас чиглэсэн ийм ажлыг бас хийхийг би гол зорилго болгон ажилдаг. За мэдээж би сайн дээр хэлсэн мал аж ахуйн салбар голцоо төлхөө байдаг учраас би бол одоо бэлчээр тал руугаа манай одоо бэлчээр нэлээд нь бол бас одоо муудсан тийм байсан. Тэгээд одоо бэлчээр гаргахын тулд одоо усжуулах шаардлагатай цэгүүдээр бол одоо худаг гаргах энэ ажлуудыг бас орон нутгийн хөгжлийнхаа сангаараа бас хийж хэрэгжүүлсэн байгаа. Хөдөөний хоёр баг дээр. За төвийн баг дээр бол ерөнхийдөө бас шинэлэг ажлуудыг бас бидгээд зохион байгуулсан. За 2018 онд ухаалаг худаг гэдэг Увс аймгийн хэмжээд энэ ажил маань анхдагч ажил одоо карт уншуулад 24 цагийн одоо цаг тогтмол ажиллах ийм боломж нөхцөлийн бас бүрдүүлж өгсөн байгаа. Тэгэхээр орон нутгийн хөгжлийнхаа мөнгийг зөв одоо газарт нь зөв цэгт нь бас зарцуулахыг бол гол зорилго болгоно одоо ажилласан байгаа. Мэдээ сайн би бас дээр хэлсэн малын нэг цагаан өсгөн тамга их мэтийн ажлуудыг бас хийж хэрэгжүүлсэн байгаа. Хөдөөний багууд дээр бас нарны эрчимчээр ашиглагддаг. Одоо бас ухаалаг тийм систем нэвтрүүлсэн тийм худгуудыг бас одоо ашиглалтанд оруулсан байгаа. За хөдөөний малчид маань бас одоо нарны их усраа ашиглаад тухайн одоо газраа
малаа услах тийм боломж нөхцөлийн бас одоо үүсгэж өгсөн. Манай сум нийт хүн ам бол 1600 гаруй хүн амтай. За төрийн албаа агшд маань одоо 100 гаруй хүн байдаг. За нийт хүн амын хэмжээ бол малчид одоо эзэлдэг. За газар тариалан бас бага хэмжээгээр бас үйл ажиллагаа сүүлийн жилүүдэд газар тариалангийн үйл ажиллагаас тогтмол одоо өсөж байгаа. Бас бид нар орон нутгийн хөгжлийн сангаасаа бас бид нар энэ сум хөгжүүлэлт сан гэж бас байдаг. Сум хөгжүүлэлт сангаасаа бидгээд бас энэ одоо хэрэгцээ шаардлагатай байгаа, тоноо төхөөрөмж авах шаардлагатай байгаа, газар тариалан эрхлэх тийм сонирхолтой байгаа залуучууд байгаас бид нар сум хөгжүүлэлт сангаасаа дэмжиж бас явж байгаа. Сүүлийн жилүүдэд бас манай газар тариалангийн салбар бол үндсэн байсан. За сүүлийн жилүүдэд бол бас харьцангуй одоо дэвшиж байгаа. Ерөөдөө хөгжиж байгаа гэж ойлгож байна. Шүдэн уулан сүн цацлаар мэлаагцаа сүсгэлэн хайрлах миний амин нутагда. Сум хөгжүүлэх сан бол одоо ажлын хэсэг байдаг. Ажлын хэсгээрээ бид хүн маань бас тухайн иргэн аж ахуйн нэгж байгууллагасаа төслүүдийг бас хүлээж аваад энэ төсөл дээр бас бид нар одоо ярилцаад яг одоо хийх боломжтой зах зээлээ бас тийм мэдэрсэн тийм хүмүүстэй бол аль болох сум хөгжүүлэлт сангийн зээлийг одоо өгөх гол зорилгоо барьж ажилладаг. Эргээд тэр сум хөгжүүлэлт сангийнхаа зээлийг хяналт тавьж бас тэр ажил яг боддоор явагдаж байна үгүй юу гэдгийг бас одоо хөндлөнгийн шалгалт бас явагддаг. Тийм учраас одоо зарим хүмүүс бас тухайн авсан зээлээ бас зөрүүлд бусаар ашиглацдаг тийм тохиолдол бас гарч байсан. Сум хөгжүүлэлт сангийнхаа зээлээ аваад бас үр дүнгөө өгч байгаа хүмүүс бас байна. За дээр бас ирсэн малаж ахуйн салбар руугаа бас бид нар сум хөгжүүлэлт сангыг зас өхрийн премьер байгуулах тийм одоо зорилготой одоо залуучуудаа бас дэмжсэн. За урагшаа урд аймгаас бас сэлэнг одоо дархнаас одоо малын хээлтүүлэгчийг одоо сэлгэх тийм ажлуудыг бас хийж байгаа. Тийм ажлуудыг бас одоо өхөр гэдэг салбарыг бас хөгжүүлэх, өхрийн премьерийг хөгжүүлэх, одоо махны чиглэлийн, сүүний чиглэлийн одоо өхрийг хөгжүүлэх тал дээр бас ажиллаж байгаа. За мэдээж орон нутгийн төсөв одоо сүүлийн 3 жилийн хугацаанд орон нутгийн орлогын төсвөө бас одоо давуулан биелүүлсэн. Ийм бас амжилт гаргасан. За тэгээд манай давс сумын хувьд болохоор давсны урхаа гээд жамс давс одоо Монгол улсын хэмжээнд 3 байдаг. За Гимлан нурууны давс, Улс аймгийн одоо давс сумын жамс. За Орос улбаны улсын Тов улсад тийм байрлагыг жамс давсны урхаатай. За манай энэ давсны урхаа бол товч танилцуулга хийхэд бол 1974 онд одоо үйл ажиллагаагаа явуулсан. Нийтдээ бол одоо 72 сая тонны нөөцтэй гэж яригддаг. За давсны урхаа тухайн одоо нөөцөн тогтоодоо 74 онд үйл ажиллагаагаа явуулаад за энэ давсны урхаа бол ерөнхийдөө тухайн нийгмийн үед бол өрөөгөөж өгчөөсөн ийм урхаа байгаа. Тэгээд сүүлийн 90 он зах зээл тараад 92 онд одоо зах зээл тараад хөвчлөгдөөд тэгээд одоо манай энэ давсны урхаа ерөнхийдөө бол 2 компани одоо лиценз эзэмшдэг. За 108 сурах гэдэг компани ерөнхийдөө лиценз эзэмшдэг. За 2018 онд бол Ихтэмэл компани бас лиценз 2 компани Ихтэмэл компани бол лиценз эзэмшдэг. За бидгээд Ихтэмэл компанитайгаас харилцан тохиролцож 2018 онд 19 онд бас хамтран ажиллах гэрээ байгуулад за манай ажилгүй байгаа залуучуудаа бас бид нар ажлын байр гаргах одоо зорилгоор бичил уурхаа хариуцлагатай бичил уурхаа хэлбэрээр байгуулагдаад ажиллаад бас 1 жилийн хугацаанд бас ажилласан байгаа. Энэ нэг тодорхой хугацаанд бас явагдах учраас хугацаанууд одоо ерөнхийдөө бас дууссан байгаа. ...2018 онд эрүүл мэндийн төвийн 80 жилийн болно. Манай
Эрүүл мэндийн төв байгуулсан 80 жилийн оны хүрээнд бол бидгээд одоо шаардлагатай тоног төхөөрөмж, улсын төсвийн хөрөнгө оруулалтаар болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар бол одоо шаардлагатай байгаа тоног төхөөрөмжийг бол нийлбэлт хийсэн. За эрүүл мэндийн үйлчилгээ бол тогтмол одоо явагдаж байгаа. За Улаангомуу аймгаас бол баг 83 гэсэн одоо баг 93 болцсон. Баг 83 үйл ажиллагаа бол жил болгон ирж үн төлбөргүй иргэдэд бас одоо эрүүл мэндийн анхан шатны үйлчилгээг одоо тогтмол явуулдаг. За улиралд ч гэсэн бас бид хүмүүс маань эрүүл мэндийн газартайгаа хандаад тогтмол одоо цусны дэлгэрэнгүй шинжилгээ, биохимийн дэлгэрэнгүй шинжилгээгээ тогтмол одоо иргэд рүүгээ хандсан. Ялангуяа одоо малчид бас маань эрүүл мэндийн үйлчилгээг одоо бүрэн утгаараа авч чаддгүй. Тийм учраас бас бидгээд бол одоо сүүлийн 2 жилийн хугацаанд бол баг руугаа очиж яг малчтын хотон дээр очиж багийн хурал хийхдээ малчт руугаа бас эрүүл мэндийн анхан шатны үйлчилгээг бас үзүүлснээрээ одоо бас онцлог болж иргэд маань малчид маань бас одоо далд хэлбэрээр одоо хүмүүс өвчин байддаг шүү дээ бас тийм ээ. Тэрийгөө бас одоо мэдж анхан шатн дээр бас эмчилүүлж авснараа бас онцлог болж байгаамаа. За сайн байцгаана уу та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргье. За би ингэ давсан эрхлэгч байна. За манай иргэдэд нийт орон тоо 22 бичс орон тоогоор эмнэлгийн үйл ажиллагаа явуулдаг. Нийт одоо манай сүмд болгон 1690 иргэд хүн амтай. Хангас шатны туслан зүйлсэлгээг нь үзүүлдэг аа. За эмнэлгийн тоног тохиолж хамгийн сүүлд болохоор 2019 оны болгоор манай эрүүл мэндийн төвд болохоор 100 сая төгрөгийн 24 төрлийн 100 сая төгрөгийн тоног төхөөрөмж иргэдэд манай төвд нийт 24 нэр төрлийн багц тоног төхөөрөмж ирсэн. Ерөнхийдөө байхгүй анган шатны эмнэлэг байхгүй анхан тийм багц тоног төхөөрөмж ирсэн. Тэргээр ерөнхийдөө нийт одоо 2 дахь шатлын эмнэлэг буюу тий одоо манай дээр Бэким цусны анализатор мөн эхо гихч мэдгээр одоо жишээ нь тийм багц тоног төхөөрөмж ирснээр цаашид одоо 2 дахь шатлын эмнэлэг рүү явуулах экономик иргэдэд босгож чадсан. Түүгээр бас гол төр нийтдээ манай дээр ингээд жилдээ болохоор 50-аас иргэдэд 55 төрлийн иргэд жирэмсийг хөвдөг. Иргэд нөдлөнгөөс эхлээл манайх 11 их манай сум төрж нийтдээ амьдсан анхан иргэд анхан 2 дахь шат руугаар л тавилдаг тоо. За орон нутгийн хөлөөс хангаасаа бидгээд бол сургууль цэцэрлэг дээр бол төсөн мөнгө тусгаад за камержуулалтын ажлуудыг бас цогцоороо хийсэн. Сургууль цэцэрлэг хоёлынгийн бол камержуулалтын ажлыг 100 бас хийж хэрэгжүүлсэн. За манай энэ жил одоо тухайн сургуулийн маань 80 жилийн ой болно. За 80 жилийн ой хүрээнд бол бүтээлч ажлуудыг одоо манай сургуулийн хамт олон бас хийж хэрэгжүүлж байгаа. Утгагүй 9 сарын 2-нд одоо сургуулийн 80 жилийн тэмдэглэлт ойгоо бас хийхээр зэхэж байгаа. За 2020 оноос 2021 оны хичээлийн жил бас тун утгагүй өгч байгаа. За тэгээд одоо сурагчтай хүлээж авах бэлтгэл ажлууд ерөн хэрэг өгч байна. За ер нь бол сурагчтай хүлээж авах бэлтгэл ажил маань ерөнхийдөө 100% хангагдсан гэж үзэж байгаа. За 2020-оос 21 оны хичээлийн жилд бол манай сургууль нь 200 гаруй сурагчтай 18 багш нийт манайх сургууль маань 33 багш ажилчтай одоо шинэ хичээлийн үйл ажиллагаа эхлүүлэхэд бэлэн болсон байна. За энэ жил байна бас нэг сургуулийн маань төвхтий 80 жилийн болж байгаа учраас бэлтгэл ажил бүтээн байгуулалттай болно. Одоо хувийн бэлтгэл дайран хэр хангаж байна. За манай сургууль 1940 онд байгуулагдсан. Энээс хойш одоо 80 энэ жил маань төвхт 80 жилийнхээ ойх хийгээд ер нь бол ойн бэлтгэл ажлууд маань ер нь бас нэлээд хангагдж байгаа. Тэгээд ер нь төгсөлтөд бол 6 сараас эхлээд бол эхний төгсөлтөд маань 5 сараас эхлээд сургуульд бол бүтээн байгуулалтынхаа ажлууд хийгдээд явагдаж байгаа. Ер нь бол төгсөгч нар маань сургуулийн төгсөгч нар маань ойд маань маш идэвхтэй оролцож ямар ч байсан өөрсний сурч боловсрч байсан сургуулийнхаа төлөө гэсэн чин сэтгэлээрээ бол төгсөлтөдийнх нь бол бүтээн байгуулалтын ажилд маш идэвхтэй оролцож байгаа. Энэ жилийн хувьд болохоор юу шүү дээ бас нөгөө
Шин коронавирустай холбогдуулаад бас одоо бүтээлч альва нэгэн баяр наадмыг бол хийхгүй бүтээлч байдлаар тэмдэглэлэн өнгөрүүл гэж байгаа. Тэгээд 9 сарын 2-нд удаа хийхээр бэлтгэл ажлуудаа ерөнхийдөө манай сургуулийн хамт олон нь бол бэлтгэл ажлуудаа хангаал явж байна. Тий, энэ дэлхийн нийтээр бол энэ цар тахалтай холбоотой аливаа баяр ёслолыг маань ингээд хоригдсан байгаа ч гэсэн боловч ер нь бид нар бол юуныхаа сургуулийнхаа ойг ерөнхийдөө бүтээлч ажил гэдэг уран дор ингээд ерөнхийдөө ойгоо тэмдэглэж байгаа. Тэгээд 9 сарын 2-нд ойн үйл ажиллагаа маань болно. Энэ нь ерөнхийдөө бол тэмдэглэлт маягаар өнгөрч байгаа. Ингээд энэ ойгоор бол юуны өсвөрийн хүүхдийн барилдаантай. Тэгээд энэ нэлээд цомхон баяр маань болж байгаа. Одоо манад одоо хамгийн нээн төрөнд шаардлагатай юм маань багш нарын компьютер гэж юм байгаа. Компьютерд бол за энэ чинь нэлээд 5-6 жил 5-6 жил болж байгаа хаа. Багш нар маань 5-6 жилийн өмнө компьютераар бол хангагдсан байсан. Эдгээр нь бол одоо ингээд эдлгээнд ороод вирусын дэдгтэй компьютерд маань бас ихэнх нь нэлээд юу болсон байгаа. Ажиллах шаардлагаас нэлээд хангагдахгүй байгаа. Тэгээд дээрээс нь минь интернетийн орчин гэдэг асуудлыг бас нэг шийдмээр байна. Хэдийн ингээд орон нутгаас зайдус сумч гэсэн ер нь одоо интернетийн орчимд ер нь ажиллах шаардлагатай. Тий. Тэгээд одоо багш нарын маань журнал ихт одоо цаасан журналоо болоод цахим журналд шилжиж байгаа учраас одоо хамгийн нээн тэргэнд интернетийн орчин бас шаардлагатай байна. Шинээр дотор айрны малчин өрхийн хүүхдүүд бол ирээд байрлах яг гэртээ байгаа юм шиг байрлах бид нар бол шинэ дотор айртай болцсон. Эндээ бол нойлтой халуун устай дотор айрны хувьд бол дутагдах юм байхгүй. Сургуулийн хувьд бол дотроо нойлтой болчихоос хичээлийн байрны өөрөө хичээлийн байранд бол бас нэг дотроо нойлтой болчвол бас нэг орчин бид бүхний бас нэг сурч байгаа орчны бас юм тий юм хэцээгц бас нэг сайжрах хаа гэж бодож байна. Эрх багын минь сүний үнэртэй нутгаа энгэр дудаахан өвгдөм буйртай нутгаа түүхийн салхинд автан мөрөн зураасаа. Сумд бол бас гадаад одоо гарах малын уулга багассан хитэж дотоодын малын уулга бас эрчимтэй бас жоохон ахиж байгаа. Энэ дээр бол бидгээд бол одоо орон нутгийн хөлжээс хангаалсан одоо нисдэг дороо. За мэдээ сумын хэмжээнд одоо камержуулалтын ажлуудыг бас хийж хэрэгжүүлсэн байгаа. За хүүхдүүд бас одоо орой үдшийн цагаар өвлийн цагаар мэдээж бас одоо явхад хөвгтэй байдэн шүү дээ. Бас тийм учраас бас гэрэлтүүлгийн ажлуудыг бас одоо 100% хийгдсэн. За мэдээж цагдаагийн газартаагаа бидгээд бас байцаагчтайгаа бас хамтарч ажиллаад унаажуулсан ажлуудыг бас хийж зохион байгуулсан байгаа. Унаагаар хангаж бас одоо малын уулга, дотоодын малын уулгаа таслан зогсоохоор улирал бүр одоо тогтмол ажлуудыг зохион байгуулж бас хийж хэрэгжүүлдэг. Миний би засаг даргын албан тушаалд очиод бас нийт ард иргэдийнхээ итгэлийг бас зүтгэлээр хариулах ёстой. Тийм учраас бас суманд бас хэрэгтэй шаардлагатай одоо байгаа ажлуудыг бас энийг бас одоо гардан зохион байгуулж явсан. За мэдээж бас энэ ажлыг хийхэд бас дэм тусалцаа байгаа. Мэдээж одоо манай сумаас төрсөн гарсан сангийн сайд Хөрлбаатар, за Цойжил сөрөн, за аймаг сумын удирдлагууд, аймгийн одоо сумын иргэдийн төлөөлөгчтэй хуралд гарсан, аймгийн хурлын төлөөлөгчд гарсан, Нэмсанбуу одоо аймгийн орлогч дарга. За энэ хүмүүс байна бас гарвь одоо нэг баг хамт олон болж ажиллаж сумд бас шаардлагатай байгаа хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудыг бас хийж хэрэгжүүлсэн байгаа. Ерөнхийдөө бол цаашдаа бол миний бодлоор бол бас энэ сум орон нутгад бол одоо ажлын байр гаргах одоо ажлын байрыг бол бий болгох энэ давсны уурхаагаа бас түшиглээд энд байгаа одоо давсны уурхаагаа түшиглээд ажилгүй байгаа залуучуудаа ажлын байрыг бий болгох одоо энийг одоо нэг талтаа бас гарах байх. Энэ жоохон маргаантай байгаа байхгүй энэ давсны уурхаа
асуудал бас манай энэ давсны урхаа асуудал. Тийм учраас компанитайгаа буур болохгүй бол одоо бид нар одоо энэ компанитайгаа одоо ойлголцоо нэгдээд энэ дээр бас ажлын байр бий болох тийм боломж гарч нөхцлүүд бас байгаа. Цаашлаад хэм бол би бол энэ газар тариалангаа бас илүү төлхөө хөгжүүлэх тал дээр бол маш их ажлуудыг зохион байгуулахаар төлөвлөж байгаа. За увсын цэцэрэг нь манай увсын цэцэрэг бол одоо ер нь одоо Монголда манай Ус аймаг маш их цэцэрэг тариалдаг. Увсын цэцэрэг гэвэл одоо баг андахгүй дээ. За энэ цэцэрэг нь би бол анх одоо оюутан болж ирээд хашаагаа аваад одоо өөрөө хашаагаа татаад 2013 онд одоо анх эхэлж би энэ суулгацаа тарьсан. За өөрөө хашаандаа бас ингээд гар худаг гаргаад тэгээд 3 настай бодоод 3 жилийн дараагаар одоо жимсээ өгсөн. Тэгээд би бас одоо багаахын бас ногоо тарьж ясан. За тэгээд хашаандаа бас нийт нэг 80 суулгац тарьсан байгаа. Тэгээд бас ургац маань сайхан ургаад сүүлийн 3 жилийн хугацаанд бас маань ургац маань тогтмол өрөөгөөж бас өгч байгаа. За энэ цэцэргнээ би бол ерөнхийдөө төвж яваад намар 9 сард төвж яваад одоо хөлдөөгөөд өвөлдөө одоо сургууль цэцэрлэгээ байгууллагад ч юм уу хөв хүмүүст ингээд зарж борлуулдаг. Тэгээд одоо ургац маань сайхан арвин энэ жил байна бороо уртаа ургац байна арвин байна. Тэгээ манай сумын иргэд гэсэн бас хашаандаа бас энэ цэцэргийг одоо тарьдаг өхрийнүүд. Тэгээ манай сум ч бас жимсээрээ нэлээд алдартай өхрийнүүд одоо моол цэцэрэг нохоо шүү гэх мэтийн одоо жимсгэнүүд ургадаг ийм сайхан одоо нутаг. Яг цэцэрэг тариал гэсэн юм бол одоохонд орж ирэхгүй. Ерөнхийдөө бол ирээдүйд орж ирнэ. Тий хангалттай. Яг хоо төвийн нөхцөлд бол тариалахад усны асуудал их жоохон төвхтэй байдаг. Усын бол хашаандаа л ерөнхийдөө бол удаг ухаад авчихад их амар байдаг. Услагад дуртай үед нь одоо орой жишийн цагаар одоо би ажилласаа ирчээл тэгэл оройн цагаар цэцэргнаа талбайгаа услаад одоо би ишээ жоохон өргөжүүлээд ногоо залуучуудаа сандж гэлэхэд зүгээр суухгүйгээр бас хашаандаа багч гисэн бас одоо цэцэргний мод ч юм уу өхрийн мод ч юм уу тарих хэмжээ болцоо бол байгаа шүү. Цаашдаа ч гэсэн бас миний ирээдүйд бас бодож сансан нь бол одоо энэ цэцэрэг нь болон өхрийнүүд тариалах тийм одоо яг бодит ажил болох залуучууд байх юм бол бас цаашдаа дэмжиж хамтарч ажиллахад бол бэлэн байгаа. Манай энэ газар тариалан дээр үед одоо усалтын систем, хилэнцгийн усалтын систем, торхлогын усалтын систем гээд хоёр том тийм усалтын систем үйл ажиллагаа явуулж ясна. Тэгээ энийг аваад бид хэд бас төшөглээд бас одоо газар тариалангийг бас төлхөө хөгжүүлвэл арай илүү одоо хүмүүс маань ажил орлоготой ажлын байраа өөрийнхөө ажлын байраар хангасан. Энэ ажлыг бол төлхөө хөгжүүлэх. Мэдээж мал аж ахуйн салбараас бид хэд бас орхитуулахгүй малчтайгаа залуу малчтайгаа бас бид нар одоо дэмжих төлхөх тийм ажил дээр бас гол зорилгоо олно ажиллах бодолтой байгаа. Сумор нутгийн хувьд болохоор одоо би бас дээрээс нь 5 тэрбум төгрөгийн ажил хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлууд түүхэндээ байхгүй хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлууд бас хийгдсэн. За энэ мэдээж бол ганц миний одоо юу бас хичээл хөдөлмөр биш. Манай байгууллагын хамт олон байгууллагын удирдлагууд дарга нар за мэдээж аймаг сумын удирдлагууд маань бид бүхний одоо доороосоо явсан саналыг маань цаашаагаа улбаалж бас төрийн өндөрлөгт бас Улсын хурлын гишүүн Хөрлбаатар, Чимдийн Хөрлбаатар, Мотогдохын цоож сөрөн гишүүд маань бид бүхний саналыг бас хүлээж авч одоо энэ шаардлагатай байгаа хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг хийгээд энэ хүмүүсүүдийн бас итгэл зүтгэл бас байгаа гэдгийг бол хэлэх нь зүйтэй хаа.